За сая асуудлын хувьд бол үнэхээр ингээд энэ тухайн үндсөлийн цэцийн дарга нь өөрөө асуудалд хит яарч хандсан ийм л одоо үйлдэл харагдаж байна шүү дээ. Одоо лүндэй гişүүн, бянцгтэй гişүүдрийг бол энийг бас харж байгаа хэрэг шүү дээ. Тэгэхээр зөвхөн одоо өнөөдөр асуудлыг шийдэх гээд орж ирж байгаа юм би бол энэ хөлзөн байнга ороогоор асуудал хилцэгдэж байна гэж харж байна. Аливаа асуудал хилцэгдээд одоо хилцэгдсэн үр дүнд шийдвэр гарах байх л та. Тэгэхээр хилцүүлгийн асуудал яг ий дундаа явж эндээс одоогор л ямар нэгэн шийдвэр гарчих юм алга ба шүү дээ. А нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл үндсэн хуулийн цэцийн тухай хуульд өөрчлөлт оруулаад тэр нь эцлэгдээгүй одоо хууль хэрэгжих одоо эрхэн одоо үндсэн бүрдээгүй байхад яаран сандран одоо үндсэн хуулийн цэцийн дарга нь өөрөө ийм одоо албан тоо тэргүүлээд энүүгээрээ одоо их хурлын үйл ажиллагаанд тодорхой хэмжээний хязгаар тавих гэсэн оролдлого хийгээд одоо асуудалд хандж байгаа нь өөрөө энэ хүний одоо ёс зүйн талаас бол шууд хинбэ гэдэг нь харуулчихж байгаа байхгүй. Тэгээ ер нь зүгээр удаа дараагийн улс их хурлын одоо бүрэн эрхийг ямар нэгэн байдлаар басамжилсан улс их хурлын гишүүний нэр төр талдсан ийм болчингүйлэлийг бол удаа дараа л гаргасан шүү дээ ер нь. Тэгээд энэ дээр их хурл нь ерөөсөө нөгөө 79 газрын далд орно гэдэг шиг нэг одоо цэцүүг дуурна их хурл нь тэгэл навс хэл дугуй ээжэдэг. Тэгээд лүндэй гишүү, Мянцаг гишүү өдрчсөн одоо таар өөрсдөө бүрэн их чинь хэрэгжиж явж байгаа их хурлын гишүүд шүү дээ. Тэгээд их хурл дээр итгэмжлэгсэн төлөөлөгчөөр томилогдоод очиж байгаа их хурлын гишүүнийг шүүгдэгч та гэж ярьдаг. Тийм үндсүүлийн цэц байд юм уу? Энийг чинь та хүлэн зөвшөөрж байгаа юм уу? Би бол энэнтэй үнэхээр эвлэрэхгүй байна. Ямар нэгэн хариуцлага хүлээгээд хариуцгч одоо хариуцгчийн байр суурин дээр асуудал орж байгаа бол нэг асуудал. А их хурлаас үндсэн хуулийн цэц дээр үүссэн маргаанд итгэмжлэгсэн төлөөлөгчийг томилж явуулдаг шүү дээ. Тэр томилж байгаа төлөөлөгч маань өөрөө улс их хурлын бүрэн их төлөөлөгч очиж байгаа. Их хурлыг төлөөлж очиж байгаа. Их хурлын 76 гишүүнийг төлөөлж очиж байгаа шүү дээ. Тэгэхэд шүүгдэгч та гэж хэлж байгаа гэдэг нь их хурлын бүрэн бүрэлдэхүүнээр нь та 76 шүүгдэгч гэж хэлсэнтэй ерөөс ялгаа байхгүй. Тэгэхээр одоо эн чи юу гэсэн үг юм? Ялт юм уу? Хариуцгч юм одоо юу юм? Энэ талаас нь би одоо хууль зүйн талаас одоо нэлийн гайгүй хуульчдын нэг гэж би лүндэй гишүүнийг ойлгодیں۔ Та болохоор нэг өмөрх талаас л яриад байх юм. Институт хоорондын харилцаад ийм байдаг юм уу тэгээд? Ийм одоо хүндгэлгүй ханддаг юм асуудалт. Тэгэхээр өнөөдөр төрийн эрх барих дээд эрх өнөөдөр улс их хурлд хадгалагдаж байна. Ба өнөөдөр улс их хурлд төрийн эрх барих дээд эрх хадгалагдаж байгаа улс их хурлыг шүүгдэгч та гэж доромжлоо сууж яддаг үндсүүлийн цэц байгаад юм унхээр харамсаж байгаа юм. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл одоо ирүүлсэн их хурлд ирүүлсэн бичгийг аваад харахад үндсэн хуулийн цэцийн тухай хуульд өөрчлөлт оруулаад тэр нь хууль ёсны болоогүй байхад яаран сандран бичиг ирүүлээ. Та энэ одоо хуулийн дагуу ямар нэгэн одоо үйл ажиллагаа явуулж болохгүй шүү гэдээ одоо занлах хийлээд байгаа юм уу? Айлгаад байгаа юм уу? Яагаад байгаа? Ийм болчингүй үйлсийг энэ хүн өөрөө л гаргасан байна шүү дээ. Тэгээд энийг л хариуд их хурлын одоо тамгаан газраас бичиг авсан гэж би ойлгож байна. Өнөөдөр ямар ч гэсэн улсын дээд шүүх өөр тоногдсон эрх үүргийн үрэнд улсын их хурлын асуудлаа шийдээ. А энэ бол их улсын дээд шүүхөөс ямар нэгэн тусгаал өгөх саналгүй гэдгээ илэрхийлсэн байна. Энэ бол нэг их одоо асуудлыг эсэргүүцээд юм уу дэмжиж байсан саналыг би ойлгохгүй байгаа. Их хурлд бүрэн эрх нь өөрт нь хадгалагдаж байгаа. Хууль зүйн байнгын ороогоор энэ асуудал өнөөдөр энэ одоо асуудал үнэхээр хууль зөрчих юм уу үгүй юм уу гэдэг дээр одоо дүгнэлт хийх гээд хууль зүйн байнгын ороо хуралдаж байгаа гэж би ойлгож байна. Тийм учраас энэ асуудал дээр хууль зүйн байнгаараа хуулийн хүрээнд асуудлыг авч үзээд дүгнэлтээ гаргаад шийдвэр гаргаад явах нь зүйтэй л гэсэн би бол ийм байр суурьтай байна.